Алд хүрэхгүй харганы мөчөрт атга дөөрхэн болжморж ирэх нь энгийн мэт нүдэнд харагдавч эрдэнэ мэт эх орон минь байдаг аа гэж ингээд Аргун гол минь гээд нутгийнхаа тухай зүйлийг хэлье. Гүүргийг хангинаж гинго цангинсан гүн бүрдийн цэцэгт нүг саруул дэнж минь гүйгүүл морь шиг сэтгэл өдөр шөнөгүй тэмүүлсэн хүний нутгаас зүүдлэх миний цэнхэр Аргавай минь хүүхэд насны минь хөсөл шиг ариухан тунгалаг усандаан хун галуу чуулсан дуут нутгийнхаа хөрсөн дээр хөл нүцгэн дэрвэж адуу шиг туучиж өсөхдөө хөгшдийнхөө халуун нөмөрт дээдийн жаргал эдэлсэн би. Тууж ядсан малын буман хөлийн улбаанд тужтай буурал аавынхаа тулгын чулуутай нутагт тэртээ нэгэн цагт 10 хэдхэн настайдаан тэнгэрэлэг мөрөөдлөөр дүүрэн шувуу шиг жиргэж явлаа. Өөр бусдын нутагт он удаанаар амьдрахад өөрийн нутгийн өвс зандны үнэртэй санагдах юм өрөвч сэтгэл хомсхон захиур хатуу орчинд өмг түшигтэй аав минь бурхны дайтай бодогдох юм аа. За, баярлалаа.